За манай улсын хүн амын дунд хотоодны хор тавдраар өвчлөсөнийхөө тоогоор дэлхийд дээгүүр байранд бичигддэг. Энэ өвчнөөр ихэвчлэн ахмад насныхан өвчлөдөг байсан бол сүүлийн үед хүүхэд залуус маань өвчлөх нь эрс нэмэгдсэн байна. Үүний гол шалтгаан нь төргөн хоол бэлэн гомын их идэх гээд эцэг эхчүүдийг хүүхдээ юу идэж ууж байгаад илүү анхаарах шаарлагтайг эмчнэр зөвлөж байна. Сүүлийн жилүүдэд төргөн хоол болон хагас боловсруулсан бүтээгдэхүүнүүд зардаг цэгүүд маш олноороо байгуулагдах болсон. Хоол боловсруулах эргэтний эмгэг ихэвчлэн хагас боловсруулсан бүтээгдэхүүн болох хям, лаазалсан хүнс хугацаанд дуусан бүтээгдэхүүний буруу хэрэглэнээс шалтгаалж байна. Эмнэлэгт хэвтэ эмчлүүлсэний дараа ходоодны өрөвсөл бүрэн эдгэрдэг гэдгийг эмчилж байсан юм. Гэсэн ч буруу хоолтоос болж ахин сэдэрдэг. Эмнэлэгт хандаж байгаа хүүхдүүдийн 80 орчим хувийг нийслэл хотын хүүхдүүд эзэлдэг байна. Жишээлх юм бол ийм нэг тохиолдол байдаг л да. Нэг за 15 орчим настай хүүхэд угаасаа хяналтанд байдаг. Хотоод гидсний өрөвсөлт өвчнөнтэй байжгаад за тэгээд эмчлэгдэж явжгаад өөрөө дэглэмэй бариагүй бэлэн гом маш их хэргэлдэг. Халууногоотой хоол их идэхээс болоод хотоод нь цаараад ирсэн тохиолдол хүртэл байдаг шүү дээ. Их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвд жилд 900 гаруй хүүхэд хэвтэн эмчлүүлж байна. Өөрөөр хэлбэл өдөрт хоол боловсруулах эргэтний эмгэгтээ 3 хүүхэд эмнэлэгт хэвтдэг гэсэн үг. Яг энэ тасгийн хувьд ачаалл нь ерөөсөө буурдаггүй. 23 ортой байнга хүнтэй. Ачаалл ихтэй учраас 7 хоногийн дараа хүүхдүүд хэвтэн эмчлүүлэх боломж олддог юм байна. Мөн эмнэлэгт эмчлүүлээд гарсан хүүхдүүд хоолны дэглэм бариагүйгээс эргэж хэвтэх тохиолдол цөөнгүү гардаг гэдгийг эмчнэр ярьж байна. Удаан хугацаагаар хадгалагдсан. Одоо ингээд өвөл хөлдсөн, одоо гисчихсэн. Ийм одоо лаазсан, консервлсэн бүтээгдэхүүнүүд эднэр дэн дотор бол ундаа, йогурт, гэх мэтчлэн бүтээгдэхүүнүүдийг одоо бох, янз бүрийн өнгөтэй бутагтай бохнод, янз бүрийн өнгөтэй бутагтай чихэр жимснүүд бол энэ бол хүүхдийн хотоод гисний замыг хямраадаг. Тийм учраас энэ дээр бол эцэгчүүд маань онцгой анхаарах хэрэгтэй. Хотоодны хорт хавдрыг бууруулах цор ганц арга бол хүүхэд байхасаа зөв хооллож өвчлөхөөс сэргийлэх. Эцэг эхчүүд баяр наадмын үеэр хүүхдийнхээ хоолт дээр анхаарал тавих чухал гэдгийг эмчнэр хэлж байсан юм. Буруу хоолт хэтэрхий хөдөлгөөнгүй байх зарим тохиолдолд сэтгэл санааны хямрал нь эргээд хотоод өрөвсөх гол шалтгаан болж байгааг эмчнэр сэрэмжүүлж байна.